Би бол анх бараг 10 хэд настай багт манай аав бүргэж юм байсан. Манай аавын ах бүргэж юм байсан. Тэр хүмүүсийг даагаж яваал. Тэрэд болохоор нэг бүргэд бариагүй. Хаг үсгэд ярьж юм манаас болгосон. Бүргэд барьсан хүнтэй хамт явна. Тэр өнөгийг энэ танаас гаргаж өгнө гэсэн үг л дээ. Мэл явж байгаа. Тэр хүмүүстэй олон жил хамт явсан. Тэндээс сурсан манай ах бүгд бүргэж хүн байсан. Манай 3 үй дамжсан бүргэж. Гэхдээ хүн болгон бас бүргэж юм биш л дээ. Хазаг болгон бүргэж барихгүй. Одоо жолоочийн хөвгдөд жолооч багшийн хөвгд багш дараа байдаг байсан шүү дээ. Тэр хүмүүсээ бүргэжчний хөвгдөд бүргэжчин болохоос биш. Хүн болгон бүргэж барихгүй. Жишээ. Одоо манайд Баялаг аймагт баг одоо 300-аад бүргэжчин байдаг гэж нэрлэдэг юм. Яг Батта 300 арай баггүй л баг. Нэг 150 160 хүн байгаа л багтаа баг бүргэж барьдаг. Нэг хүүхдүүд та хэдэн хүүхэдтэй одоо? Би 10 хүүхэдтэй. Ямар сайхан өнөр гэвэл 10 хүүхэдтэй хэдэн бүрэгдсэн байна? Нэг нь бүргэж байна. 6 болохоос миний өөрөөс гарсан хүүхэд. 4 нь болохоос гаднаас ирсэн хүүхэд. 3 нь хөргөн байна. Бүргэн байна. Миний хүүхэдтэй ялгаагүй. Нэг бэр байна. Тэгээд би 10 хүүхэдтэй. Тэр нь одоо 6 охин 2 бантай. Одоо тэр нь хамгийн баг нь одоо бүргэд барьдаг. Бүргэд ч одоо бид нар 2 бүргэдтэй. Нэг настай нэг 2 настай. Энэ одоо манай газрын ард түмний уламжлалт бүргдээр анх хийлгэж байна. Энэ анх бүргдээр анх хийгээд дээр эндээс нэг хэдэн зуун жилийн өмнө тэр өхөн амтнд малч бас өхөн тэр бүргдийг ан барайл ангийн арсын борлуулаад тэр үгээр амьдарч ирсэн. Тэр одоо бид нар тэр уламжлалыг дагаад одоо бол бүргдээр анх хийгээд тэр бид швас зарн хувцас хийн янз одоо хүртэл бид нэр тэгээд тэр уламжлалыг хатлаад явж байна те. Дэгдэхээс одоо баг 7 сарын 10-наас суус баг нисчихдээ юм. Дэгдэх явлаа гэж бодохдоо 10 сар гихт баг ан бариулаад сургачихна. 3-4 сарын дотор сургана. Энэ одоо бизнес бас зэрэг одоо олоод идэх байгаа биш. Тэр одоо байгаль дээр заяасан манай хүмүүст мэдээж тэрийг одоо заяасан юм шүү дээ. Бүргэд ан бариулна гэдэг чинь. Тэрийг одоо 4-5 жилийн дараа өндөглөх ёстой бүргэд. Тийм учраас бид 4-5 жил бариад тэгээд дахиад босоод байгаль дээр тавина. Байгаль дээр тэрс бас тэгээд дахиад зэрлэгжүүлээ тэгээд өрөвдмөл тэгээд яа шүү дээ. Бүргэжчийн нэг эсвэл 2 гаргадаг. Өндөх гаргана. Эсвэл нэг эсвэл 2. 90 болохоор шин жижигхэн ан барьж чадахгүй. 90 болохоор шин ан барьдаг. Энэ зарим бид нэр ах төчрөөс нэжний өгчрөөс бэлгэлээд өгчдөг юм заян чиний бүрэг сайн байна. Би сайн сургаж чадахгүй байна. Энэ сургуулийн бүргэлийг ноттой өгөх гэвэл бас хөндөгч хүн. Бүрэгч бас ийм зэрэгтэй ширүүнэмт нь шүү дээ. Жишээ нь 17 он манай хан сонор гэдэг бүрэгдийн баяр болсон. Тэгтэл сум бариулж байсан. Сум машин дуурахт миний бүрэг хамт орж байсан сумтай хамт жишээ. Тим тохиолдол бас байд. Тийм бүрэгдийг түүхийн махарх олон. Ангийн махс болон малын махс болон янз. 3 сар 9 сараас 3 сар хүртэл анги барина. Тэрэд болохоор өөрөө хоолыг олж идэм гэсэн үг л дээ тэр анги бариад. 3 сараас хойш бид нэр тийж яана. Энэ бүрэгтэй жигш бас амар биш. Зовлон та. Ягаад гэвэл нэг тулаа бүүдэн нэг сум шин 5-10 мянган төгрөг нэг сум. Зарим үед 3-4 сумаар нэг тул авна. Зарим нэг сумаар авна янз. Бэрхшээл их байна дэж бас. Зарим үед 101 мал авлаа гэхдээ зарим малын махыг тэндээс өгнө бүргэд. Тэр арахгүй жишээ нь хололтгүй. Тэр бол өөрсгөлд өгөх юм биш. Нэгтгэл гарч ирсэн юм шин. Энэ тарбагны мах болохоор шин нэг л удаа идэнэ. Хоёр тас нэг өөхийхтэй болохоор шин бас сайн идэж чаддаг юм. Энэ тудай мах болохоор шин өөх байхгүй. Тэр сайн идэнэ. Сайн таргална гэсэн үг. Тудай мах. Энэ өвөл болохоор шин тулаа шидэн өнөгчидэн жишээ нь тулаач байр өнөгч байр нь шүү дээ явж байгаа. Тэрний мах идэнэ. Тэгэхдээ хоньны махаас
сар ятанагаас 2 удаа од идсэн хэрэглэсэн гоны байх шүү дээ. Тэрүүгээр нэг салах хэрэгтэй. Бүргэц бас ялгаагүй. Яаж сургаснаас шалтгаална. Би нэг тусдаа сургана. Өөрнөөх тусдаа сургана. Янз юмар сургана шүү дээ мэлээж. Тэрс бас тусдаа байдаг юм сургана. Би одоо жишээ нь аймгийн бүргэцийн баярыг 3 удаа төрүүлсэн. Надаас өөр баг 3 төрүүлсэн байхгүй. Одоо жишээ нь баримтны юм байна. Амьд гэршин. Я соонууд. Вот жармахс 3 удаа төрүүлсэн ярьдаг юм. Гэхдээ ийм амьд гэршин юм байна. Жишээ нь хотод болсон баярд бас төрүүлж яасан. Энэ хосаагаас бас төрүүлж яасан сум байна жишээ. Олон удаа төрүүлсэн. Тэрс бас нөгөө хүний авьяас шалтгаалдаг. Одоо хурдмөрийн үеийн шүү дээ. Аймгийн олдорт яаш, улсын олдорт яаш гэдэг тэд нэр чиг бүрэгдэгч бас тэрж энэ бүгдийн яг гэдэг чинь морины юунаас хийсүү байдаг юм. Одоо тэнгэр нисэж байгаа юм дуудаад ан бариулаад гартаа суулгаад бүгд хэрэн гард ирж байгаа шүү дээ жишээ. Тэрс бас амар биш л те. Бид нар одоо 106 сар гараад ишээ цуслан үлчгэн. Тэгээд 9 сар баг 8 сарын сүүлээр эргээд намарзан дээр буuna. Тэр намарзан дээр ирсний дараа тэгээд хоол молонд харуулж өгөөд нэг зүүнжанга таргалсан бүгд чинь одоо тэрийг дахиад сүйж яхна шүү дээ хурдмөр сүйж яхлаа. Саяал тэгээд ягаан таруулж агаад тэгээд эхлээд хоёрхан газараас дүүдж үзүүлээд сургаад хоёрхан газараас ийдвэл тэр мах идэхин төлөө шүү дээ мэлээж. Хамаагүй сатхын бол бас ирэхгүй. Оо тэр айгуул яваад өгнө. Хамаагүй тарган байвал. Шон гавч хэлцэхгүй шүү явуулах шүү дээ. Амс барихгүй. Тэр үеийн тарахгүй юм бол. Тэр одоо тэр ангийг бариад идэхин төлөө барьж байгаа шүү дээ. Тэндээс биш өө шаймруулын малгам үүсэн байна. Энэ нэг барьж байгаа гэж барихгүй шүү дээ. Тийм учраас тэр бас яс ойлгон сайн таруулах хэрэгтэй бүгдийг. Тэрийг бас мэдтгэн байх хэрэгтэй. Одоо зарим сүүлийн залуучууд ганц 2 жил барьж байгаа хүн сайн мэдэхгүй л олон жил бүрэгт барьсан хүмүүс бүгд мэдж байгаа. Одоо энэ тарган байна. Энэ жоохон туранхай байна. Жишээ нь. Энийг бол жоохон амар тарган байна. Жоохон туруулах хэрэгтэй. Энэ хамаагүй турсан болсон бас ан барахгүй. Тэр одоо дийлэхгүй гэдэг нь мэдчих шүү дээ. Тэр одоо дайсан дээр байрлах гэж байгаа шүү дээ мэдээж. Тэр нөхшөөс амаа дайсан биш. Аюултай. Тийм учраас хамаагүй туранхай бол бас барихгүй. Тийм учраас яг махан сайн таруулах хэрэгтэй. Яг хоо зарим залуучууд асуусан залуучууд хэлж өгдөг. Энэ бүрэгч нь иймэрхүү юм байна. Ингэж хол ингэж байгаа яа гэж заагаад өгдөг. Гэхдээ бид нэр зөвхөн байгуулахгүй л дээ. Гэхдээ одоо миний чав гэдэг чинь манай алтан цогцны 3-4 залуучууд байна. Алтан цогц хартун мэднэ. Энэ шаймратын чав гэдэг. Одоо сүүлийн үед 2-3 залуучуудыг даагуулад би тэр одоо шав болгоод бүрийн яс ойлгон таруулж өгөөд хамт явж байгаа тэгж байгаа хүмүүс байна. Одоо манай алтан цогцом гэх баг 10 хүн байхгүй байсан бүрэгт барьдаг. 5-6 хүнтэй. Одоо харин сүүлдний хэдэн залуучууд авлаад баг 10 хүн болж байна одоо. Бид нэр одоо бус сумд болохоор жил болгон бүрэгтийн баяр хийдэг юм. Энэ орлоо ангуус сагсаа тэд нэр бүрэгч нь олон байдаг юм тэр талд. Ягаад гэвэл 100 тэд нэр жолчныг очдог. Тэр сам гард тийшээ. Тийм учраас айл болгон баг бүрэгтэй баг 70-80 бүрэгч байгаа багтаа тэр сагсаа сумддаг. Манад болохоор жолч болсон сохин нэрлэг. Яг уламжлаад дагсан хэдэн бүрэгчнээс өргөн байхгүй байсан. Одоо бид нэр 2 жил бүрэгтийн баяр хийсэн. 9 сарын сүүлийн хагасан битэн санд. Энэ жил 3 дахь жилээ хийнэ. Тэгээд бас ганц 2 хүмүүс залуучууд нэмэгдэж байна. Яг бид нэр анх бүгд барих юм юу байхгүй байсан шүү дээ. 6 булнаа айл жолчл гэж байхгүй байсан. Бид нэр нэг зоолгын магт өөрсдөө уламжлалыг дагаад бүрэгт барьдаг байсан. Яг хөө сул ганц 2 залуучууд энэ одоо айл жолчлын төлөө хэдэн мөнгөний төлөө бас барьж байна болж л байна яг. Хин ч бас. Гэхдээ тийм байхгүй. Яг хөө зарим хүмүүс хэлдэг юм байна. Ой эргээд ирдэг юм гээд. Би мэдэхгүй. Тэр нэгтээ эргшүүлэнд гарлаа шүү дээ. Тэгтээс тэр юу гэж ирдэг юм. Уг харахаар бодоход. Эргшүүлэнд гарлаа бай яваад байгаа шүү дээ.
Üstü mitku yarışat kulakta yarışat yarışat yeni gün sen her çamlı günü karın orçukta kim oldu yes yerin sen bir gün mitku günü kartarla sen böyle tenis bir ükücü mağazı versiniz nasıl yetik olur mitku sen işte internet kolu zor olmadı kol bedin geri bedin kolun bedin Looking beldi işte. Tegen dört tavacı denler öndükün nasıl der tegen bayırlar bu sakat tapşın sen okuyan oladı ya o get. Git bayırlar bir yakta bayırlar işte. Komedi tutmuştu. Ne kuraldı işte sen dostum. Sen okuyan oladı.